자, 사연이지. 자. 그러고 가면 있는 자료를 다 가르쳐. 자. 내가 뭔데 또 지치다 이게 좀 안 돼. 뭐 배치고. 스틸브스 배치가 돼. 제가 이게 아까도 많다 싶고 좋았을 때 스틸브스만 바이산 래퍼 같은 게 있네. 문어. 네. 되게 힐큰 래퍼 같은 거. 아, 되게 네 맞을 사람이 있네. 되게 아솔. 자. 야지 래퍼로 했대. 비 오르고 되게 좋았대 시다. 아무리 돌았다 뭐 이게 8 цамок гаргахтала дурсан байж шээ тий. Замаас өөлчиж болсон шээ. Тэгэхээр мангар дуртай байгаа байхгүй. Тэг хүмүүс замаас боддог байхгүй ингээд энүүгээр амир ингээм мөнгө олж ийм боддог байхгүй. Бас яг нөгөө талаас нар л эсэргээр шээ. Энд амир их мөнгө өрдөг байхгүй. Олсон мөнгө ийшээ амир хүрнэ. Чанартай сайн юм их юм тулд. Тэгвэл яаж рэпер болсон бэ? Бас дуртай болбоотой байхгүй. Юу бас гэлсэн. Юу шттэ. Би ч анх нэг шүлэг бичдэг ус واخхой. Жохон хүүхд тох та. Манай өвөө зохиолч хүмүүс энэ өөрөө га шүлэг бичдэг байж байгаа л. Тэгэл 6 дугаар ангид анх анхныхаа хипхоп дуу сонсв. Тэр нэг доктор дэр Snoop Dogg хоёр нэг 187 on Undercover Cop гэдэг байдаг шттэ. Юу үлээ нэг Deep Cover гэх нэрийн саундтрак тий. Тэрийг асуусан واخхой. Тэгэл яг бодчихсон واخхой. Би нэр ингэ бичиж байгаа шүлгээ ингэ тийм битэн дээр ингэ хийж болох юм биш. Тэгээд чи Монголд тэгэл удахгүй нөгөө юу нөө анхны хипхоп хамтлагууд нь сонсогдож эхлээл. Тэгээд Дайм Баян хэрэгчлөө. Тэгэл зөндөл хамтлагууд байсан шин. Тэгэл хамгийн их нөлөө үзүүлсэн Дайм Баян. Хамгийн эхлийг ярих юм бол Чонм гэсэн дээр ирэн штэ. Бүгд Чонм гоо шүлгээр дууныхаа үгийг хийдэг өсөлт өөрсдөө үгээ бичдэг үү. Дайм Баян хэнтэй үгцэн юм бэ гэдэг үстэ. Тийм бага. Тэгээд Дайм Баян гэж байгаа. Тийм, ерөөсөө Сүмтэй бодрын шулууч нь Монголын хипхопын эхлэл واخхой юу? Ер нь бол одоо ер нь ингээ харахад сүүлийн үед ингээ ер нь югдчих чинь залуучууд дундыг амархан гэдэг хандлага авсан байтал энэ рэпик ч амархан штэ нэг тав үг бичээл ингээл дуулчдیں۔ Тэгээд одоо сүүлд ингээ компьютер өгчсөн автотюн гэдэг юм өгөөд амьдэр дуулахсыг компьютер төрөө хийж байгаа хөхтөө штэ. Компьютер төрөөсөө явж нахан юу хийж байгаа хэрэг ааха би өнөөдөр амьдэр дуулах юм аа гэд. Чи наад хараа хэрэг ааха эндээс харин нөгөө юма тавьт юм аа гэд. Тэгээд нөгөө чинь амархан Надад тоос амархан харагдаад би ирсэн л байх. Тийм. Чи тэгж бодож байна. За, чамд үзүүлээ гэдэг үү заа юу. За, үзүүлээ гэдэг. Гол зорилго маань ерөөсөө л энэ. Би нэг ингэж хараад байна. Хүн дуртай юм юу ч дурж болно шүү дээ. Гэтэ тэрийг чадахгүй ч гэж болно, тийм үү? Аа. Тийм шүү дээ. Одоо жишээлбэл сагс тоглож чаддгүй шүү дээ. Тэсэрнээс дуртай. 7 хоног болгон заал авал тодорхой хэмжээ тоглолт гэх тээ. Яг хөө зарим нэг найз нэрийн үүнд бол сайн тоглолт л тоо. За, хаа. Гэвч нэг би бол яг боддог хүмүүс ингэдэг шүү дээ. Чи зөвхөн чаддаг юм аа их гэдэг тийм шүү дээ. Би болохоор тэрний жоохон эсрэг байдсан шүү дээ. Чи хүсэж байгаа юм аа оролт. Тийм. Хүсэж байгаа юм болно аа. Яг л гээд амьдралд энэ боломж чинь ганц л тохиолдсон шүү дээ. Тийм шүү. Нэг л амьдрин шүү дээ хүн. Тийм учраас хүсэж байгаа юм болгоно аа оролт. Үнэхээр болохгүй бол тэгэл өрчих шүү дээ. А оролтож үзээгүй жиж болсонгүй гэж ярих нь бас юм аахгүй. А хүсэж байгаа бол оролдоод үзгэл хэрэгтэй. Тэгэл энэ кино мино те энэ бүх юм ч гэсэн миний бас яг тийм хүсэж исэн л юм учраас би одоо хүртэл ингээл оролдоод одоо 8 дахь кинон дээр ажиллаж шүү дээ. Та чи нэг гайгүй аль юу хөхт тийм үү? Тэгээ гайгүй те чамаг аав ээж чи юу ч хийжсэн дэмждэг. Дэмжих хэмжээний санхүүгийн одоо эрхчлөлд хүрсэн тий. А тэмүүд би болохоор нэг сарынхаа цалингаар яаж ийм үр хөхтүүдэд хөргий гэж явж байгаа нэг өрх толгоосоо ээж хөхт ч юм уу тий. Чи бид хоёр адилхан рэп пик хийла. Чи цомог гаргая би цомог гаргая. Чамд хэцүү хоо надад хэцүү хоо. Чамд хэцүү л бол. Мэдээж хэрэг тий. Чин мөнгө төгөргөө олон дуу хөгжмөө бүтээн тэгээд дээрэс нь тэр нэг бусад зардлуудаа төлнө. Аав ээжийн дэмжиж байгаа ч юм ар гэрийн дэмжлэгт одоо нэг гарааны нөхцөл гэж байдаг шүү дээ. Гарааны нөхцөл сайтай айлын хөвгт бол одоо юу гэдэг нэг цомог гаргахад ийсэн шүү дээ. Тэгчээд би юм хийчлээ. Хийсэн юм таа ууныг та нар яах юм гэж саакад амархан шүү дээ тий. А нөгөө талаас бүр тэндээс бүр тэр доороос нь хийгээд явсаар ороод хөчлөмөрөө зарж явсаар ороод хийгээд энд хүрэх энд ойрхон байж байгаад энд хүрэх хоёрч тэнгэр газар шиг л байна. Тэгэхээр энд хүн би юм хийчлээ гэд бод яривал бас арай урт түүх яа. А энд бол ярих түүхгүй ч би юм хийчлээ гэдэг нь цээж дэлдэлт яваад байна. Энэ нэр асар их зүрх. Тэгээд энийг ярих юм бол урт юм юм байна. Бас харин одоо чинь сая чиний хэлдгээр ингээ урт зам туулчаад чинь өөрөө ингэж болж шүү дээ. Зугтаар үзэж байгаа ч юм юу хаагурч үзэж байгаа хүмүүс таандаа ой рэп хийх чинь амархан шүү дээ. Би навыг харж байгаа үст дээ. Би ингээд амьдэрч чинь та нар миний дууг сонсож чинь ихэнх одоо хүмүүс нэрлэлж байгаа хүмүүс иймэрхүү байдаг андаад авахгүй. Тийм үү? Ер нь миний ажиглаа байгаа юм. Тийм үү? Яг үстэ өвдөрч шүү дээ. Рэпер ч юм уу, дуу ч юм уу ч тийм яриг. Тэгэхээр тэгж өвдөрч болохгүй л дээ. Тэгж өөрөөсөө нөө монголчуудын шар махтай хатаа тэрдээ хүрдсэн нэ. Тэрийг туусан зам их амархан юм шиг хэлээд тэр нь хүмүүс түүхтүүдэд буруу үлгэр дүүрэл үзүүлээд байгаа юм шиг. Миний хувьд тэгж байгаа. Би энэ дээр бол нэг л юм хэлмээр байт. Алдар нэр,
мөнгө төгрөг тий амжилт гэдэг юм чинь ч гэсэн зуурд явах байхгүй тий шүү дээ биднэрт юу үрд вэ бид нар төрөхөөс өөхөх хүртэл бид нар юу вэ бид нар хүн байхгүй хүн болж төрсөн хүнээрээ л дуусна тийм учраас хүнээрээ вэ за тий би одоо амхан сагтаа ч нэг дуу ичих байлаа тий чам санаа байгаа юм уу юуны талаар дуулах яах юм контентийн талаар хамгийн гол одоо хөгжим чинь юу шүү дээ яаж хөгжим чинь хамгийн гол нь ингээд чи дуу хийх гэж байгаа бол чинь сэтв санаа гэдэг юм байна шүү дээ Одоо чи контентийнхаа талаар хэр одоо яг одоо энэ хийж байгаа контентийнхоо интродакшн маягийн дуу гэсэн үг үү? Тэгээ үзүүлж харуулах үг мөг юм байна. Багш тэгээ одоо тэгэл бичээл зөвлөгөө авах. Бичин шүү дээ. Тэгээ бичин бас айгүй аврах сагдаад байгаа. Тийм үү? За харья харья. Тэгэл за харья харья. Зовсон юм хэрэг. Одоо ингэж хурцлуулах. Үнэхээр зовлонтой юм бол харин тэ. Тэгээ туслах юм хэрэг. Туслая. За тэгээ ямар ч чи эхлээд өөрөө яг юу их юм харья. Тэгээ дараа нь би туслая заа. За. За одоо ингэж бичи тэ. Би цаас маш дээр бичээл. Цаас дээр бичих юм уу? Цаас дээр бичих чи. Утсан дээр бичдэг шүү дээ. Утсан. Бид утсан дээр бичдэг шүү дээ. Чи хэдэн мөр өгчих гэж байна? Урт хэрэггүй шүү. 8 мөр багт л бол. Харин тэрнээс 8 мөрийг чүрэх гэж бүр толоо гачлаа. 16 мөр чи нэг баадаг байхгүй юу? Чи нэг хөгжмөө сонсчих бичихгүй юм уу? Тийм хэрэгтэй дээ те. Хөгжмөө сонсчих бичдэг шүү дээ. Тийм хэрэгтэй. Энэндээ сонсч эн чин одоо хөгжим чи юм байгаа шүү дээ. Энэ битэн бичиж байгаа юу те? Тий. Энийг сонсохгүй бичмэ гэж байхгүй шүү дээ. Энэ чинь сонсоод юм уу? Энэ чинь одоо BPM байгаа шүү дээ. Beats per minute байгаа шүү дээ, тий. Нэг юм. Тий, хэмжээ байгаа шүү дээ. Тэр хэмжээнд таарах хэрэгтэй байхгүй юу? Тэр хайрцага бодож надад үгүй бичсэн шүү дээ. Чи тэгэхгүй юм чи өргөлдсөн үгийн зохиолчтой байгаа шүү дээ. Энэ манай Луягийн яг энэ контент зориулаад дөнгөс саяхан өрсөн loop үү, тий? Луя өрсөн loop шүү, тий. Энэ их айр арах болов гэх шүү дээ. Одоо орно. Зүв зүв зүв. За орно шүү одоо. Аа. Харж байна. Өөч. Заа ингэ сонсоод бичи. Эхлээ өөрөө бичих гэсэн чинь. Эхлээ өөрөө бичих. Тэрийг уншаа те. Тэрийг унш савж ууны л та. Тэрийг уншиж үзэгчтэйг хам савж ууны л та. Бач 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 купайса. Стэйся. Мен хараад хоолнд очиод усанд орчоод тэг унтчаад маргааш хөл өрөдөхөө. Энд нэг тайвшир зарим гэдэж болов. Тэг чи биччихээ тэр хооронд чинь би бас нэг юм бичээд тээ. За тэг. Бус тарталсан яах вэ? Өөрийгөө гэтсэн болов уу гэж мэдлээ зарах шах уу? Алхам бүр хэцүү, алдаад хэцүү, ачрахгүй чөтөр болчихсон чинь зү. Хэцүү юм байна шүү. 4, 3, 2, 1. Би бол байсаа, тоглох байсан сагсаа, амьдралын төлөө зүтгэн цагийн айсаар. Энэ бай тог цун, рок цэг, мол сар, гэхдээ үнэн болохоор хүлэн шүүлэн үзэгчдээр. Чин одоо мол сар гэнгүүтээ хүлэн шүүлэн үзэгчдээр гэдэг үг чинь ингээд зунгаарлаад байна. Тэр анзаарсан уу? Тэгэхээр мол сар гэдэг үг чинь үзэгчдээр гэдэг үгтэйгээ бас райм болохгүй. Чи R, R, райм их гэдэг нь. Яа. Одоо чир одоо юу гэдэг харита үгэ чи рокетсыг муулсаар MB токсон рокетсыг муулсаар гэхдээ үнэн болохоор гэхдээ юу гэдэг одоо үнэн учраас үзэгчд нь сайн муугаар дуудсаар ч гэдэг юм уу. Ингүүл райм болж байгаа биз? Тийм байна. Аа тийм. Тэнгүүд би болохоор нэг юм бичиж байгаа байхгүй. Тий. Сонсго. Миний бичснэг. За шалгах чи. Ингэж байгаа хөөхгүй. Цоо шин прожект эхлүүлсэн дүү минь ой. Намайг дагаад цэг надад цуг байс дүү минь оо. Хүссэн бүхэн рэпер болно гэвэл гүй юм оо. Хөрөнгө байдаа чадваргүй бол тэгээд хийн. Муу юм аа, хүн юм аа гэдгээ бусдаар залгаад яах вэ? Өөрийгөө цан ойлгохгүй байж мэдлэг заарах шаах уу? Алхам бүр хитцүү, алдаатта тэнцүү, ажирах гудамт чадвар болчихсон чиний зүв. Аа, тэгтээ үнэхээр амар хэцүү юм байна. За, мань үгийн янцлаад үгүй. За, тавш. За, битээ үйл бүх юм сайхан болно. Тавш. Зүгээр ингэ мөнгө өгөөд хүнээр үгээ бичүүлдэг юм рэперүүд бас байгаа. Бага, бага, бага. Бага, тий. People fight-а тоглохоо бос сагсаа амьдралын төлөө зүтгэн цаг
Би бол баясаа тоглохоо болсон сагсаа амьдралын төлөө зүтгэн цаг цагийн аясаар гэвэл арай хөвтөх юм болж эхэлж байгааз. За эхлээд нэг үзэтий заяа. Цошин прожект эхлүүлсэн Дүминой намайг дагацсан ната цуг байс Лумино хүсэн бүхэн рэпер болно гэвэлгүй юм уу хөрөнгө байлаа чадваргүй бол тэгээ тийм муу юм аа хүү юм аа гэдгээ бусдаар залгаад яах вэ өөрийгөө цан ойлгоогүй байж мэдлэг заарах шах уу алхам бүр хитцүү алдааттай тэнцүү ажирахгүй давч чадвал болж ихлэн чиний зөв болцоо за чи миний араас явна штэ би бол байсаа чиний зөв үгэн үл би бол байсаа Би бол байсаа дүүе. Хоцорцоо. Хоцорцоо. Шууд арах юм уу? Тий. Тэ сая зөв гэдэг тааж сонсоод та тэрсэн. Би зүр жаа. Та эсвэл юу яач вэ? Зүгээр ор. Үгүй эсвэл араас нь орвол гоё юм байна. Тэ араас нь алдаа гоё юм. Алдаад явбал фан юм биш. Тэ байс. Тэ жоохон дөрөн фактны өмнөөс нь тавиад гэж. За одоо яг анхааралтай сонсороо заа юу. Миний хоолоо биш. Бийтэй сонсцгаая. Тийм байна. Бийтэй юм даа. За. Би бол байсаа, тоглохо байсан саксаа, амдэрлийн төлөө зүтгэн цаг цагийн айсаар, NBA Talks уусаар, Rockets-ыг муусаар, үнэн болохоор үзэгчд мэн сайн. Тэсээ хатсан уу? Хатсан. Хатсан уу? Бүр хатсан, хагас тактар хатсан байх шүү дээ. Бүр яг гацчих сая. Эмсэл төгчтэй юм шиг. Энийг түр өөрөө бичүүлсэн сонсго. Сонсё л да. Би ингээд ерөнхийд нь тавтай камертаас бичигдэхэр. Зүгээр цөмөрө баясагийн хэрхэр эп хийж байгааг бодож. Амархан гэж ярьсан юм шиг тий. За одоо бүгд нэрээ сонсцгаая. За. Ма, хүү ма. Тэдгээр бустаар залгаад яах уу? Өөрийгөө цанаагаа гүбэж битлэг заарах шах уу? Алхам бүр хитцүү, алдаатай тэнцүү. Ачрах бутал чадвал болч гэсэн чиний зөв. People by the side, I'm going to go to the side. Тэсэг чад тум тэсгэ хинжээ явж байгаа. Би бүр хоолоо бүр ямар амар зүйл орж ирдээ вэ те. За өчхөө. За бэлдсэн шигээ. Яг бэлдсэн шигээ явчих цаа юу. Яг эхнээс нь тавьж өгч дээ. Би бол баясаа, тоглохо байсан саксаа, амдэрлийн төлөө зүтгэн цаг цагийн айсаар, NBA Talks уусаар, Rockets-ыг муусаар, үнэн болохоор үзэгчд минь сайн муугаар дуудсаар, шинэ контент хийж цацсан YouTube-ийг хуудсаар, өчгөө рэп хийн хідэн үгээ буудсаар, гэн гэн биш гэлээ би бол Daddy Gang санарсан юм бүх нэрээ оролцоо хий банг. Ой вэжин сонирхсан юм бүх нэрээ сонирхсан юм бүх нэрээ оролдоцгой бай. Оролдлого хий юм бичиг үсэг тайлгадаг байна. Энэ амар хэцүү байна. Сонирхсан юм бүх нэрээ оролдлого хий бай. Сонирхсан хим бүх нэрээ сонирхсан юм бүх нэрээ оролдлого хий бай. Сонирхсан юм бүх нэрээ оролдоцгой гэр оролдоцгой биш оролдлого хий бай. Оролдлого хий бай. Жохон ихтгэлтэй. Жохон ихтгэлтэй жохон юм эзэн болоо. Сайн бич нөө төрөл орсон. Үгүй чи зүв ороод тэгээд жоохон зүв орсон. Жоохон зүв орсон. Тэгээд хоцор авчихсан. Тэгсэн үү? Тэгээд. Би бол баясаа, тоглохо болсон саксаа, амдэрлийн төлөө зүтгэн цаг цагийн айсаар, NBA Talks уусаар, Rockets-ыг муусаар, үнэн болохоор үзэгчд минь сайн муугаар дуудсаар, шинэ контент хийж цацсан YouTube-ийг хуудсаар, ичгүү рэп хийн хідэн үгээ буудсаар, гэн гэн биш гэлээ би бол Daddy Gang сонирхсан юм бүх нэрээ оролдлого хий байн. Ийм тэвнэг яв чөлөөтэй юм байна нөө. Тэгээд шинэ контент хийцсэн YouTube-ийн хуудасаар ичгүү рэпийн хідэн үгээ бууцаар гэн гэн биш гэлээ би бол Daddy Gang шууд яв. За. Гэн гэн биш гэлээ би бол Daddy Gang таслаад байгаа хгүй. Гэн гэн биш билээ би бол Daddy Gang шууд энийг авч тэ. Сонирсон юм бүх нэрээ оролцох хий бай. Амархан юм уу наача маш амархан. Хөө хараа гадна халаад байгаа байхгүй дотор хүн гарч ирэв. Чи наад чин яг энэ одоо чи чамд бичээд ингээд чиний бичсэн наа өгчэн байгаа шүү дээ. Наа өг наад флоу чин бол анхан шатных байхгүй. Тэгээр easy. Тэд өргөж дуусна шуусгаа байна. Итгэл орж ирж байна те.
Өмнөхөө сонсож байгаад, өмнөх төрөө сонсож байгаа дагаж орно шүү заа. Тэгэхгүй шууд орчих юм бол тис өөр болоод орчих. За ингээд залгадаг хүмүүсийг нэн тавтаа морилно. Ямар залгадаг хүмүүс. Залгаж бичүүлдэг хүмүүсийг нэн тавтаа морилно. Зүгээр нэг залгуулчи. Хоёр биш бол гайгүй үстэй. Гайгүй гайгүй. Хоёр хоёр мөрөөр нь залгадаг хүмүүс байгаа шүү дээ. Бага бага. Нэрийг хэлээд яг уу бага. Тэгэхээр сүлийнхаа мөр зүрэн дээр орчих заяо. Сүлийнхэн мөрөнд үз. Тий, хамт давхарлаад орчих. Дуулаад аа за. Тэгээд цаашаа явахгүй бол энэсээ шинэ өөр мэдрэмж явах. Заавал шинэ контент гэж эхлэхгүйгээр муу дууцаар гэдэг. Аа зөв зөв зөв. Энэс илүү сайжрахгүй. За болсон болсон. Болсон. Би сая сонсцоо. Сонсцоо. Тэгэхээр чиний түрүүний 3 дахь дубли чинь сүлийн хэсгийг аваа сүлийн чинь аран тавьж байгаа. Өөрөөр хэлбэл 2-2-оор залгадгууд би игнэн тавтай морило. Сая нэг 3 дахь гэдэг нь төөд гэх юм шиг заяа. Тэг зүгээр зүгээр. Сэтгэлээр унах хэрэггүй шүү дээ. Би бас MB Talk-д ороод чамшиг саксэрч чадахгүй шүү дээ. Тэрнтэй адилхан багхгүй заяа. Тэг. Зүг багхгүй. Тэг. Яг ингээд би бас чамшиг гоё рокет зэг муулж чадахгүй шүү дээ. За. За тэнд баяр хүргэе. Ингээ анхны дуугаа бичүүлсэн ингээ баяр хүргэе. За. За. Нэр төрүн хэрэг байна. Аа тийч. Анхны дуугаа ингээ. Анхны бүгөөд чиллээ. Сүүлийн дуугаа. Сайхан. Дахин зурлахгүй. Нэр юу? Над нэр бод болгосон ч бичүүлэхгүй байна. Хэрвээ ингээ үнэхээр ингээ хөс сонирхолтой тийм дүүнэр мөнөр байгаа штэ. Тий. Ганц л одоо маш үнэтэй гэж бодсоо өөрөө ч хөвд туулж өнгөрөөс энэ замл карьерийн ч хөвд эргээ бодтохоор ганц зөвлөгөө өгөөч ганцхан зөвлөгөө өгөөч энийг мөнгө болгож тий хараа л гэж хэлмээр тий яг энийг мөнгө болгож хараад эндээс мөнгө олоод амьдрна гэж бодно гэвэл ер нь жоох өрөөсгөл шүү тий энд бол би дуртай сонирхолтой гэхдээ яг энэний төлөө би айгүй мөнгө зарцуулдаг байсан байгаа тий цаашаа бас байх л байх Тэрнээс биш яг энүүгээр ингээ мөнгө олно ингээ мөнгө болгож энийг харж болохгүй шүү. Энийг нэг одоо юу гэдэг яг өөрийнхөө хүсэл сонирхол болгож бас эсвэл өөрийнхөө дотор байгаа нэг үзэл бодол те хэлмээр байгаа юмнуудаа хийх тэр мессежээ илгээх энэ дэр болгож ашиглал юу юм хэсэж мөнгө олох хэрэгсэл гэдэг рүү мэдээж хэрэг явах гэхдээ тодорхой хэмжээнд мөнгө олно. Гэхдээ тэр лүгөө хит одоо нэг туулширч одоо хит зөрөө те гэх юм бол утгаа алт шүү. Би бол трэпиг бол Яг тийм үг хэл үзэл бодлоо илэрхийлэх зэвсэг эндрэл гэж боддоо шүү дээ. Яг тэр байдлаар нь байлгахыг илүү хүсдэг. Тэр ямар нэг зүйл зүр өмнөх ажлаа үнэхээр сайжвал тэр мөнгө орлого нь дагаал ороод ирсэн. Ер нь бол яг тийм нэгдүгээр зорилгоо мөнгө болохгүйгээр нэгдүгээр зорилгоо чанар болгоод тэгэх юм бол мөнгө гэдэг юм чинь дагаал урсаад ороод ирнэ шүү дээ. Гол нь чанар. Монголын одоо энэ хөгжмийн зах зээлийн онцлог чинь цомог зарж, дуу зарж мөнгө олдог тийм. Тийм биш тийм. Биш байхгүй. Юунаас артистууд мөнгө олж ийн гэхээр перформансс мөнгө олдог. Одоо энтэнд бид нар дадууч одоо юу гэдэг хүмүүс бол ингээд халтуур хийнэ гэж ярьдэн шүү дээ. Би нүгэнд амар дургуй байхгүй. Яа тэгэхээр энэ дээр бол бид нар чин сэтгэлээс хандаж сэтгэлийн ажил болгож хийдэг болохоос энийг халтуур гэж нэрлэхээр үг нь бид нар айгу дургуй. Тэгэх тийм учраас артистууд нь цомог хийхээсээ илүү нэг ширхэг хийцэн гэж хийхийг илүү зорддог. Нэг ширхэг хийцэн бол зуны хийт, өвлийн хийт, намрын хийт юу ч үдин те. Нэг ширхэг тодорхой цаг хугацааг идэлсэн хийт дуу хийх юм бол энтэн тэр дууга дуулаад одоо нөгөө перформанс үзүүлээд явах боломжтой учраас тэрүүгээр орлого олдог учраас тийм илүү зөриод ах шиг ажиглагдаад ийтий. А ерөнд бол гэхдээ хүн хүний зорилго бол өөр хүн болгон бас яг хоорондоо адилхан байх албагүй шүү дээ. Гэхдээ зүгээр миний зүгээр хүслээр энэ рэпиг бол яг үг хэл үзэл бодлоо илэрхийлэх одоо тэр эрхчлөөгөө эдлэх эндэр нь байгаасай л гэж боддтой. Миний хувьд бол энэ зах зээлээс гарлаа гараанаас гарлаа гараанаас гараанаас зүгээр гараа явчихж байгаа шүү дээ. Тэрс гараанс барьер руу гараа биш шүү. Барьер руу гараа гэж шүү. Үнэхээр хэцүү ажил байна. Тэгээд дууч сая би юу лээ? Юу ямар ангилд орсон гэлээ? Давцдаг ангил юу лээ? Биш энэ нэг юм юу яадаг залгадаг. А залгаа. Залгаа. Та залгаа. Хоёр дөрвөн мөрөөр нэг таслаад хоёр хоёр мөрөөр хоёр тасалсан. Тийм байна. Гайхалтай залгсан байна. 8 мөрийг шүү. Сайн залгсан байж шүү. 8 мөрийг. Хэцүү хэцүү. Үнэхээр хэцүү байна. Тэгэд чи тайзан дээр энийг амдаар явах оролт яах юм? Ингээд тайзан дээр залгах нь гэдэг юм байхгүй шүү. Ань тийм. Тэгэд тайзан дээр залгахгүй учраас би
бизнес чи гарлаа боллоо тий. Баяр хүргэе. Баярлалаа тэгээд. Тий. Манай салбараас гарсан баярлалаа. Холоос хуваацсан баярлалаа. Ингиж хичмэр олон хүн байгаа шүү. Ерөнхийдөө бол яг хав оролдлог гэж юм байгаа штэ. Орлон оролдоод байхад бол мэдээч хэрэг нэг юмд хүрнэ. А тэгтээ энийг одоо юу гэдэг чи эхнээсээ анханасаа юунд ч хүрээгүй гэж би чаддаг би мундаг гэдэг ойлголттой л байх. Зорилгоо зөв тодорхойлоо тий. Тий, ер нь бол бас нэг тий. Be so humble гэж ярьдаг шүү дээ. Яг чадвараа зөвөр үнэлж байгаарэ. Тэгээд юу гэдэг юм. Хүн болгон одоо би жишээлбэл MB гоё ярьж чадахгүй шүү дээ. Тэр тоглолт болт бүх аналист ярьж чадахгүй. За жишээлбэл би бас нэг барилга дээр очиод яг айгүй гоё тэгшгэн сайхан байшин барьж чадахгүй. Ямаг намаг нэг зураг зураадахгүй гэвэл би бүр нэг юм миний л дугуй дүрстэй дээ шүү. Ингээд нөгөө үзүүртгээ нийлдэггүй шүү дээ таахгүй. Гэдэг шиг чадах чадахгүй юм олон байгаа. Тэгэхээр чадах юм аа сайн мэдж байгаа сонголт те. А тэгтээ бас яг энэ рэп оролдож байгаа бас сонирхож байгаа залуучуудаа бас тодорхой хэмжээнд амжилт хүсгэн зүг бохоо. Чүгэн мохоохон ааш. Яг үнэ. Багш таа. За өнөөдрийн дугаар маань энэ үрээд өндөрлж байна. Ла. За мотор. Тэгээм мотор. Шин прожект эхлүүлсэн Domino намайг дагацсан ната цуг байс Domino хүсэн бүхэн рэпер болно гэвэлгүй юм аа хүрэн байда чадваргүй бол тэгээд тийм муу юм аа хүү юм аа гэдгээ бусдаар залгаад яах вэ өөрийгөө цангаадгүй байж мэдлэг заарах шах уу алхам бүр хитцүү алтаатай тэнцүү ачрахгүй давч чадвар болж ихсэн чиний зүү би бол байса тогсоо бас сакса энэ л зүтгэн цаг цагийн айса MB тогсоо rocket sigmosa Un bahar uçuşt min sen muğa doğsa Şimdönte hit satın YouTube'i hotsar İçku rap kim? Hidin uge botsar Gang gang pis gide bi bo deri gang Sönürsün yum buhneri orlık iyi